Энэ бичлэг дээр бавдаг, дээрээс нь жаахан хүүхдийг үзэхийг хориглоно. Нохой ба долоон гичий. Жижигхэн байшин байдаг байж. Нэгэн өглөө яанхан эртлэн босоод долоон гичийтэй зоглох юу хоолнд явж гэнэ. За лалрууд минь гэрээс гарах юм бол ална шүү. За юу хурж ирэх юм бол бас хаалга нохойд битгий тайлж өгөөрэй пиццаа. Тэгээд тэр нохой чинь бүгдийг арьс үүдэл залгих болохоор битгий хаалга тайлаарай. За тэр нь болохоор аймар лалрын тийм аймар лалрын гичний баасных нь үнэр цамцтай. Тэгээд бас танихад амархан. За тэгээд битгий хаалга тайл, би та нарт хэлсэн шүү пиццаа нар минь. За гэхдээ энэ аюултай пиццаа шүү. За гичий минь одоо битгий шаагаад одоо эндээс зайл пиццаа минь. Болгоомжтойгоорой пиццаа нар минь. Пиццаа чаа. Пиццаа энэ эднэртэй өдөржингөө хэрвэлчихнэ пиццаа. Яаж байхад өдөржингөө нэг тайван байлгачихгүй энэ гичий нар чаа. Нар жаргаж сар мандав. Өө сайхан алим пан пиццаа. Одоо энэ алим хусч. Очиж байгаад энэ хол очиж байгаад энийг тэд нар дээр мукбанг үзүүлнэ гээд нэ пиццаа. Тэгж бол одон пиццаа. Ёо ээж ганцаараа алхах ямар эвгүй бэ пиццаа. Энэ ард юу дуугарав пиццаа. Юу пиццаа. Өө пиццаа чон байна. Өө пиццаа минь хүн цочоочлоо пиццаа. Үхсэний энд юу хийж байгаа юм чи? Сайн уу яанхан минь, чи энд юу хийж байгаа юм пиццаа? Аа би харин гэр лүү харих гэж юм гिचим битгий садлаа эндээс зайл. Эсвэл чамайг тэр шулмж чи илээ шүү пиццаа. За пизда чи олон тайван шаагаад байвал яач шүү нүрээ чи пислаад алчих шүү пизда минь. Над хүүхдүүд ч очиж би идэнэ шүү пизда. Энэ орой тэглэж явах илээ аюу эвгүй шүү пизда. Одоо эндээс зайл. За ямар эвгүй ч юм чи. Үй хоолоо мартчихлаа та пизда минь. Хоол явгаа зугтаад агарай, зугтаад агарай, зугтаад агарай, зугтаад агарай. Зугтаад агарай, пизда, зугтаад агарай, зугтаад агарай, зугтаад агарай. Авраарай. За пизда хараагүй байхад нь алчаа пизда. Аа. Пизда таны пизда нүрээс л бяслан гэдээ ахт чи өөдөөс утсаа шаагаад юм пизда чи идэн шүү пизда. Миний гिचэн нарыг идээрэй. Манайхаа энэ ээжийнхэн хаачуу энэ ирэхгүй байх юм пизда. За пизда. Араас нь гарч тэнэгтээ пизда минь тэглээж ээж заримдаа гуддаг пизда. Чи зүгээр хуцалгүй энд хүлээ заяа юм уу пизда минь. За та нар тэжээ заяа пизда. Та нар өөрсдөө та нар бавцгаагаад байж би гарan заяа. Энэ тэр тэнэг чоног чи би хакер буудаа шаачин пизда. Тэр чинь ээж ухаан тааштай пизда. Энэ тэр чон чинь том л болохоос өөр юм хийж чаддаггүй шээ. За пизда. Пиздагийн пизда. За энэ яанхан чи ерөөсөө ирэхгүй шүү дээ. Пизда шөнийн 3 цаг шаачлаа шүү дээ. Унтаж амрын ээжийг ирэхээр. За пизда би гарах юм бол ална шүү гэж хэлсэн шүү. Битгий давраад байгаарай янхан минь одоо ална шүү. За битгий хуц. За би л янхан янхан. Гэхдээ ээж араас гарвал хэдүүл үхнэ штэ. Тий. Одоо тэгэхээр ээж ахаа хэдүүлээ гарахгүй, ээж удахгүй маань өлөж хүрээд ирэх юм билүү. Битгий хуцаад пизда би гарна за юу. Энэ ээж ирэхгүй бол би тайван унтаж чадахгүй пизда нар минь ална шүү за юу. Ална шүү за юу. Лалрууд минь. За пизда минь нэг хуруугаж гаргах юм бол би чамайг үхтэл ална шүү пизда. Би гарна за юу. Хэмээ пизда. Химбэ пизда минь. Намайг оруулаач миний ихтэй ээж нана. Зайл пизда чи цоон штэ. Цоон шаачлаа штэ пизда. Чи эндээс зайлаач юу вэ пизда. Ээж гэж утсан чи пизда. Ойлголоо хаста мэр. За нөөдөг чи цонх шаагаад орчих магадгүй шүү. Яг цонх шаагаад орчихноо энд зогсож штэ пизда. Цонхны энэ яг цонх руу шаагаад орчихно. Аа зугтаагаарай, зугтаад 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 байгаарай. <laughs> Сохор пизданууд. Чон энд байна нуугдацгаагаарай гэж нараа. Нуугдаарай, нуугдаарай, зугтаад байгаарай, зугтаад байгаарай, зугтаад байгаарай, зугтаад байгаарай, зугтаад байгаарай, зугтаад байгаарай, зугтаад байгаарай. За энийг алчаа пизда. Маа пизда. За энд нэг хоёр пизда байх шүү. Яг үнэр нь үнэртээ цухуйгаас агаад байна шүү дээ. За энд ийш нэг шаач. Эргээ хоёр пизда. Энэ яг байгаа гэдэг нь би мэдэж байгаа байхгүй юу? Тэгээд цухуйгаад байгаа юм байж албаар нуугдах юм. Хоёр эргээ пизда бүдүүн тарган өндрөөр чи мэдэхгүй. Харчлаа шүү дээ. Харчлаа шүү дээ. Харчлаа шүү дээ. Аа амраарай пизда. Яа. Яа пизда. Миний ахыг алчлаа пизда чи. Чи юу нэ? Йоо, хоёуланг нь алчлаа. Одоо нөгөө хэд нь хай пизда. Ёо, эдийг бавсаар идэл бүр цаг алдлаа пизда. Харин нөгөө Хансел гэдэг нэг пиздаг алчих юмсан. Э би хаана ерөөсөө унтаад сэрсэн жоох хэцүү ш. Нөгөө хаалаа өөрөө нэвчлээ юм уу сүнс юм сүнстэй юм хаашаа байх хэвээр. Хи хи ха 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 эргөө пизда. Чи намайг яаж ингэж бодов вэ? Аа би арьснаас гарсан шүү пизда. Энэ чи хэн бэ пизда минь? Эрхүү гिचи минь ээ би нүуний чонон дотор бас хүн байна лалар минь. Хи Пизда. Энэ жоохон эргүү гिचи байхаа. Яа, бавсаар адил. Бүр цагалдлаа одоо зайлъя зайлъя. Бид нар тамд байна уу хаана пизда. Where am I? Би хаана байна пизда? Чи энд үстэй пизда нар минь. Юу вэ пизда? Миний гिचнүүд миний ахаа. Тэр чоно бидэнд бүгдийг нь алсан штэ пизда. Одоо тэд бусдыг яаж авчрах юм? Зээл чи юм чи та нар хэн бэ? Йоо за бүгдийг баваасыг Одоо гарч нөгөө хэд хай пизда. Шүүгээнд нөгөө хэд нь үлдсэн байв. Ёо ёо нөгөө хэд чинь. Нөгөөд чи одоо яасан бол энд яг алуулсан байхаа, би яг алж байгаа чимээг бол сонссон юм байна та. Нөгөөд чи гарцсан байх. Одоо бид нар гарвал яг бол энд тэгэхэд байгаа шиг байна та. Хэдүүлээ энд үхэхээ хүлээгээд суух юм шиг байна эсвэл энэ камер уу тийм ээ. За энүүгээр хэдүүлээ live stream хийгээд хүмүүсүүдээс тусламж гуйж болох юм биш үү? За манайхаа энийг дараарай. За тэгээд бичээд за тэгээд live хийцгээе. Тэгээд гаръя. За live хийж байгаа байз та. За энд юу? За гаръя. За энд юу вэ? За. Үү. За энэ live юу вэ? Байз та. Юу ах шаачлаа шүү. Ах бавчлаа шүү дээ байз та чи. Аа цуцаарэ, цуцаарэ. Юу вэ? Аа цуцаарэ, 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 цуцтаагарэ, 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 цуцтаагарэ. Би хөл шаачлаа шүү. Нөөц чи хурж яах гэдэг шүү дээ. Ёо байз та. Ёо бидний янхан хөгч. Ёо ашгүй байз та. Ёо ашгүй. Би гэхдээ хаана байна? Юу вэ? Чонд. Аа, байз та. Энэ live гараад байна уу пицца. Яа би негр юм болоо пицца. Gretel би гарч тэр лалрын чоныг алчаад хүрээд ирээ зөө. Гарах юм бол ална шүү пицца. Актер шаа гарч дөө. Актер надад дээр.